Хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Дотоод мэдээгээр үргэлжлэн хүрч байна. Манай улсын хувьд орон сууцнд амьдарч байгаа нэг иргэн хоногт 127 орчим литр ус хэрэглэдэг бол гэр хорооллолд амьдарч байгаа нэг иргэн дунджаар 8 литр ус хэрэглэдэг гэсэн судалгаа байна. Энэхүү хэрэглээний усанд төлбөр тооцохын тулд орон сууцны айлөрхүүдэд усны тоолвор хэрэглэдэг. Нийслэлийн хэмжээнд 202,928 өөрх орон сууцнд амьдарч байгаа ч одоогийн байдлаар 111,031 өөрх усны тоолвор ашиглаж байна. Үлдсэн 91,897 өөрх усны тоолворгүй задгай хэрэглээний тарифаар ус ашиглаж байна. Манай улсын хувьд усны тоолворгүй үнийн задгай хэрэглээгээр усны төлбөрөө төлж байгаа 91,897 айл өрхөнө. Эдгээр айлуудын усны хэрэглээг байцаагч нар задгаагаар буюу 35,640 төгрөгөөр бичдэг. За гэтэл тоолвортой өрхийн нэг иргэн өдөрт 127 литр ус хэрэглэдэг гэхээр тухайн айлд сард 16,176 төгрөгийг төлдөг байна. Энэ донд 19,464 төгрөгийн зөрүү гарч ирж байна. Тиймээс усны тоолворгүй айлуудыг тоолуржуулах ингээд ухаалаг оновчтой технологийн шийдлийг ашиглах боломжтой юм а. Иргэн та илүү мөнгө төлж байгаа. Тэрнээс бага мөнгө төлжээж төлөөд та тоолвортой бол. Дээрээс нь усны хэрэглээгээ хянаа. Шугамын алдагдлаа зохицуулна. Маш олон давуу талтай. Одоо юу гэдгийг задгаагаар төлж байгаа сарын төлбөр бол нэг дунджаар 36,000 төгрөг төлж байгаа. За айлууд тоолвортой айлууд бол нэг 12,000 төгрөг төлж байгаа. Энэ хоёрын хооронд нэг 19-20,000 төгрөгийн зөрүү гарч байгаа байхгүй. Тэгэхээр та сард 20,000 төгрөг илүү төлөх биш те. Одоо нөгөө 36,70,000 төгрөг төлөх биш, 26,70,000 төгрөг төлнө. А гэхдээ та дахиад тоолвортой болно л гэсэн үг байхгүй. Ухаалаг тоолворыг ашигласнаар сар бүр усны зардлынхаа 30-40% хэмнэх бөгөөд хэрэглээгээ хянаж усны зөв зохистой хэрэглээ бий болох боломжтой юм а. Эхний ээжинд огт тоолворгүй задгаа хэрэглээгээр усны төлбөрөө төлж байгаа 91,897 өрхөд сурлуулах юм а. 91,000 айл өрх маань задгай хэрэглээгээр усны тоолвор бичигдэж гин гэдэг бол бусад одоо тоолвортой айлыг бодох юм бол хамаагүй өндөр төлбөр төлж байгаа. За дээрээс нь тоолвортой мөртлөө те өөрөө гэр орондоо байхгүй нөгөө байцаагчтай усныхаа тоолврын заалтыг мэдээлээгүйгээс болоод нөгөө тухайн сарда бас задгайгаар бичигдчихдэг ийм явдлууд гарч байна. Ингэснээр тухайн өрхүүд бол илүү зардал гаргаж байгаа байхгүй те. Нөгөө ухаалаг систем хэрэглээгүйгээсээ болоод илүү одоо энэ төлбөр тооцоо төлөх ийм байдал үүсэж байгаа. За дээрээс нь цэвэр усаа хэмнэх нь бол том баг байгаа байхгүй. Ингээд цаашлаад бол одоо юу гэдгийг энэ 91,000 өрх бусад өрхүүд ч гэсэн энэ ухаалаг системийг бол хэрэглэх нь зүйтэй. Одоо юу гэдгийг 100 цаг болж байна те. Одоо хөдөө орон нутгийн цугаалгаар ингээд явахлаа гэж бодход шугамын алдагдлууд үүсдэг те. Ус алддаг одоо ямар нэгэн байдлаар одоо энэ усны тэр сантехникийн асуудлаас болоод бас алдах байдлууд байгаа шүү дээ. Ингээд зайнаас одоо өөрийнхөө тэр шугамыг хаах юм бүрэн боломжууд бас үүсэж байгаа байхгүй. Задгай тарифаар усны төлбөрөө төлж байгаа айл өрхөд сар болгон 19,000 төгрөг төлөх боломжтой байтал 35,000 төгрөг төлж байна. За тиймээс сар болгон айл өрх 21,000 төгрөг төлвөл хэмнэгдэх төдийгүй нэмэлт ачаалал үүсэхгүй юм аа.